За сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн хадугаараар бүгдээрөө номын авч ярах хийхээр бэлдсэн байна. За одоо хийж эхэлцгээе. Ер нь бол номын авч ярахыг хийхдээ өөртөө байгаа зарим гэдсэн заримныхаа ишээр хийхийг одоо зааж өгөх болно. Энэ заримныхаа ишийг бүгдээрөө яаж чимглэж болох вэ гэхээр ингээд марк юугаараа хүссэн юугаа зурж өгч болно. Тэгээ бас дээр нь өөрийнхөө дуртай зүйлийг эсхийгээр ч юм уу эсвэл ямар нэгэн зүйлээс хаягдаж юмсан ч гоёл чимглэлээрээ нааж өгч болно. За тэгээд ер нь бол харагдахгүй болоход бүх ирмгийг нь эдлхэн будаад хэрэгтэй. Бүх ирмгийн бодвол илүү зэрхэн болно. Яагад гэвэл зарим нэг модон яг харагдахаараа их гоё биш. Өнгөний сонголтоо өөрөө хийж болно. Гэтэ өнгөөс хараад нэг өнгөр биш. Олон өнгөр бодвол за ингээд будаад бэлтгэсэн модон дээрээ чимглэлээ нааж болно. Жишээлбэл энэ одоо ингээд цэнхэр өнгөтэй байгаа болохоор ийм цэнхэр өнгөтэй бэлтэц байдаг. Ийм юмыг нааж болно. Эсвэл өөрийнхөө зүүлт мүүлт ингээд унтдаг ийм юмнууд байдаг. Энийг ингээд наагаад өгчөж болно. Бас эсхийгээр чимглэж болно. За одоо эсхийгээр чимглэн гэвэл эсхийгээ ингээд энэ дээрээ ингээд наахлахаар ингээд хэмжээгээ авч агаад маркераа зурж тэмдэглээд тэгээд нааж хайчлаад наахлана. Ер нь бол хоёр талт нь модны хавшиг гарахгүй тулд хоёр талаас нь наахлахороо энийг ингэж давхарлаж барьж агаад хайчилж болно. Эсвэл ингэ өнцгөөс нь ажиллуулна. Тэгшинтэй гарахын тулд ингэ давхарлаж барьж агаад хайчилна. Зүгээр гэдэг аа. За ингээд зүрх хайчилсан байгаа. Энэ зүрхээ одоо энэ дээрээ байрлуулад хоёр эсхийнхээ голоор заримныхаа ишийг оруулад ингэж нааж өгнө. За одоо наацгаая. Ерөнхийдөө ийм халуун цав ашиглаж болно. Өөр төрлийн цавуугаар болохоор арай жоохон нуулалт авах. Бас гоёл чимэглэлийн юу да гоёл чимэглэлийн тусгай цав болно. Ингээ үзүүрээ сайн тэнцвүүлж байгаа дот хэсгийн дараа тэгээд ижлэхэн хэмжээтэй нааж өгнө. За ингээд эхлээд дотлын цавуудад бүгд рүү наачаад наасныхаа дараа
дээд хэсгийн цавууд холно. Яагаад гэвэл доотлоор ингээд эзлэгийн хэмжээтэй болгосныхоо дараа дээдлийн цавууд бол илүү хэмжээнд зүрхгүй ахлнаа. Жаа хүүхдүүд бол ийм халуун цав ашиглаж байгаа бол ээж аваахаа тусламжийг аваарэ. Яа дээл энэ халуун цавын төлөх аюултай. За ингээд цавуугаа түрхээд дараа л наачнаа. За ингээд наасан бэлтц дээрээ одоо ийм гоёл чимэллээ. Нэг талд нь наагаад, нэг талд нь энийг ингээд нааж өгцгөөё. За тэгэхээр энийг болохоор халуун цавуугаараа нааж болно. Энийг наахын тулд эхлээд энэ витрал дээрээ цавуугаа түрхээд витрал дээрээ цавуугаа түрхснийхаа дараа зүрхээ ингээд сайн харж агаад өөрийнхөө хүссэн хэлбэр хэмжээгээр ингээд татнаа. Би бол ингээд голт нь наахыг илүүдэд чинь яа тэгэл энэ зүрхээ хэлбэртэй болохоор бас хэсгээс илүү энэ хэсэг нь илүү тохирчтэй. Одоо энэ төмөр зүйл болохоор гоёл чимэглэлийн тусгаалан бэлтгэсэн ийм B6000 гэдэг энэ цавгаар наах хэрэгтэй. Яа тэгэл энэ нь болохоор илүү сайн тогтворжуулаад сайн парцеллюлна алдуулдаг. Харин энэ халуун цав болохоор арай төхөмжгүй наавал буцаад унах магадлалтай гэдэг болохоор B6000 гэсэн цав ашигладаг. Хэрвээ чам нэг материал авахгүй бол чи энийг даахгүй бүр зүгээр өөр юмар ч орлуулж болно. Гэтэл гоёл чимэглэл гар урлал туртай бол яг ийм цав авцсан зүгээр л дээ. Яагаад гэвэл баян хэрэг болдог. Нэгээр тандаа амьдудаа наачч болно. Өөрийнхөө эвдэрсэн шитгээ ч юм уу эсвэл унцын юмнуудыг хийсэн нэгээр наагаад өчөж болдог болохоор илүү хийхтэй цав уу гэж. За одоо тэгээд энэ гоёлынхоо юуг энэ гоёлоо болохоор ирмгээр нь дагуулад нааж өгнө. Снэрээ илүү гоё 3D юмшиг бас илүү гоё харагдалч өгнө. Хөвөлэт. Өнцөг гаргахтаа болохоор энэгээ зүгээр ингээд эргүүлгээд энэ тасарж байгаа. Тийм болохоор зүгээр эргүүлж яг өнцөг дээр нь тасалчаад дахиад энэгээ цавуудажгаад шинээр хэлэл өнцөг нь яг гоё гарна. Тэгвэл өнцөг нь гарахгүй бөөрөн хилэгдэд байдаг талтай. За ингээд нааж дуслаа. За одоо нөгөө талын нааж болно, наахгүй чирхэж болно. Гэтэ одоо дахиад нэг өөр загварыг үзүүлэх болохоор нэг нь наахгүй зүртэй хийё. За дараах нь болохоор за зарим нэг хашиг мөн буддгийн хайлт будна. Энэ удаа болохоор нэг талд нь хин хөнгийн чернелийн агаан өнгөр будаад нөгөө талд нь хин хөнгийн цэнгэр өнгөр буддээ гэж бодлоо. Өөрөө хүснээр бодлохоор ямар ч загварыг гаргаж болно. Ер нь маркерээр ингээд модог будахаар илүү хурдан хатаад гар мөр жоох нь л завар. Өөр бодгаар бодвол хатахгүй л хөөддөг болохоор хэцүү.
Тийм болохоор маркерыг ашиглаарай. Юу нэмэн шатртай хүүхдүүдэд бол төрсөд өрөн ч юм уу гоё баяруудаар ийм номны авчирга өөрөө сэтгэлээсээ хийгээд нэрийн бичээд бэлгэлж болно. За бандга зэнг тахта эхлээд ингэж бариад энэ дээрээ сайн дараад дээгүүр нь туузаа давууллаад энэ гарсан цагаар нь тууза оруулаад татхаар замдаг байна болгоно гэд болно. Тэгээд өөрөө татаад тохируулаад хэмжээг нь тааруулж болно. Гэд чангалаад бандга гоё үснэрээ болгож болно. Бандга сангитах бас олон аргууд идэг. Тэднэрийг дараа дараагийн хичээл дээр зааж болно. За ингээд нэг тал нь хайчилсан бол нөгөө талаа тэнцүүлээд ингээд харж агаад ажиллаа. За ингээд энгийн бандга хийлээ. Одоо халуун цаваагаа дахиад ашиглаад нэгээ нааж өгнө. За энэ тал нь болохоор иймэрхүү болсон байгаа болохоор энэ чинелийн ха тал дээр наая гэж бодож байна. Гэхдээ энийг ингэж наахаар жоохон барьцахгүй болохоор арталт нь эсгийнээсээ ийм жоохон үүс үүсээс оруулаад өгвөл илүү барьцтай болох болно. Эсгийг бол зүгээр хөрхөн бөөрөнгөө хайчилчихъя л гэж бодож байна. Та нар өөрийнхөө өгсөн хэлбэрт оруулж хайчилж болно шүү. Зүрх тавуу шүү гэд хэлбэрт оруулж байна. За одоо эхлээд энэ халуун цаугаа аваад бодон дээрээ зүрхээд эхний ээлжинд юм эсгийгээ наагаад тогтворжуулж өгнө. За ингээ эсгийгээ наачих. За одоо дараад нь бандха энэ тал дээр нааж өгнө. За одоо бандха нацгая. За ингээ бандха наачих. Гэт бандха наачих. За. За одоо ингээд наасан байна. Одоо энэ артал дээр нь болохоор юу нааж болох вэ гэхээр ингээд гутлаас ч юм уу, палааснаас ч юм уу, үндсэн цэцэг ч юм уу, эсвэл товч ч юм уу нааж өгч болно. Гэтэл энэ удаа болохоор цэцэг сонгож авсан байгаа. Цэцэг нааж өгч байна гэд. За ингээд энийг тал дээр нь цэцэг нааж, энэ нөгөө тал дээр нь цэцэг ямар хөссөн юм аа нааж болно. За одоо энэ тал дээр нь жижигэн сэтгэл нааж өгье. За ингээи хоёр талтай цэцэгтэй болж байна. Сайн даруул гэд сайн алтан. Эндэр нь бол нэрийн бичээд өгч болно. Ер нь бол таасан дээр бичижээ скотч болно, эсвэл зүгээр маркераар бичиж болно, сагаар түрхэж болно, хумсны сагаар бодож болно гэх мэт олон аргууд байгаа. Тэдрээс нэгийг сонгоод дээд та ч юм уу өөрийнхөө хайртай татны хүмүүстэй бэлгэлээрэй. За одоо гээд номон дээрээ хийж харуулъя. За ингээд өөрийнхөө ингээд үйж байгаа сүлийн утсан дээрээ ингээд тогтооход ийм хөөрхөн болохол нь ер нь бол дүүдээ ч юм уу өөрийнхөө хайртай найзтай ч юм уу хүссэн загвараараа чимглээд өгвөл найз чинь их баярлах баха.
Иймэрхүүг бол том хүүхдүүдэд харин иймэрхүү цэцэгтэйг бол жоохон хүүхдүүдэд өгвөл илүү тохиромжтой. За дараагийн хичээлээр бол баяртай.